Миний би улсын хурлын дараагаар 2019 оны 2-р сарын 1-ний өдөр сонгогдож томилцсон. Сонгогдоод шинчлэлийн зорилго зорилттой тодорхой танилцуулсан. Түүнээс хойш яг 1 жил болж байна. Нэг үгээр хэлбэл 1 жилийн ажлын тайланга шинчлэлийн зорилгоо хэрхэн хэрэгжүүлсэн тайланга танилцуулж байна. 2019 оны 3-р сараас хойш улсын хурл 11 сар тасралтгүй завсарлаггүй хурлцсан бас нэг түүхэн шин амжилт юм а. Энэ хугацаанд нийт 400 гаруй хууль тогтоомж батлсан бас нэг тоон дээд үзүүлэлтээ. Тоон үзүүлэлтээр амжилт тогтоогоо зогсохгүй чанарын хөгжил гаргасныг онцлон тэмдэглэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 158 оног хилцсэн батлсан бас нэгэн түүхэн тэмдэглэлт үйл явц юм а. Улсын хурлын 1 жилийн үйл ажиллагааг бүгдийг нь яривал их цаг хугацаа орно. Хамгийн онцлог гэсэн түүхэн шийдвэрүүдээс тодруулан танилцуулъя. Парламентийн шинчиллийг бид эхлүүлээд байна. Парламентийн үйл ажиллагаа, түүний гишүүдийн үйл ажиллагаа ямагт олон төмний нүдэнд ил байдаг. Ил тодор хилцэж мэтгэлцдэг. Тэр хэрээр сайн муугаараа дуудлах нь бий. Гэхдээ олуулаа засагладаг энэ тогтолцоо хамгийн зөв зам гэж үздэг. Жишээлбэл Английн нэрт улс төрч Черчилл парламентийн засаглал бол хамгийн төгс төгөлдөр зүйл биш ээ. Их шүүмжлүүлдэг. Гэхдээ энээс илүү сайн засаглалын хэлбэрийг хүн төрлөختөн бодож олж чадаагүй байна гэж хэлсэн байдаг. Ийм ч учраас парламентийн засаглалаа улам төгөлдөршүүлж төлөвшүүлэхийн тулд парламентийн шинжилгээг эхлүүлсэн. Нээлттэй ил тод ийм засаглалын хэлбэр дэлхийн нийтэд үр өгөөж өгч байгааг судлаачид эрдэмтэд нотлосоор байна. Ийм ч учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд парламентийн шинжилгээг гүнзгийрүүлэн тусгасан. Жишээлбэл яс зүгээ зөрчсөн улсын их хурлын гишүүдийг эргүүлэн татах зал тусгагдсан. 20 хүн хууль баталдаг байсан бол одоо хамгийн багадаа 39 гишүүнээр хуулийг баталдаг боллоо. Байхгүй гишүүний канопыг ашиглаж санал өгөх явдал бүрэн зогссоо. Гишүүн болон хурууны хээгээрээ санал өгдөг болсон. Улсын хурлын танхимд зөвхөн хууль тогтоох шинжлэх ухаанч мэтгэлцээ өрнөдөг болохын тулд парламентийн судалгааны хүрээлэнг шинээр байгуулад байна. Парламент хуулиа ард түмнтэйгээ хамт тогтоох ёстой. Хууль боловсруулах, хилэлцэх бүхий шатнд иргэдийн оролцоог хангах чиглэлээр шинчилэл хийж байна. 2019 онд нээлттэй хилцүүлэг нийтийн сонсголыг 60 гаруй удаа зохион байгуулсан байна. Өмнө нь ийм хилцүүлэг нээлттэй сонсгол өргөн хүрээтэй зохион байгуулж байгаагүй шүү. Энэ ч зорилгоор улсын хурлын стратеги төлөвлөгөөг шинчлэн батллаа. Улсын хурлын стратеги төлөвлөгөөний эрхэм зорилго нь ард түмний засаглах эрхийг хангах явдал юм гэж тунхагласан. Ингэснээр ард олонтойгоо зөвлөлддөг, хамтран хилэлцэж, тэднийхээ сан дуудлыг сонсож, хууль баталдаг шинэлэг зарчим дэглэмийг улсын хурлд тогтоохыг эрмэлзэж байна. Парламентийн засаглал эрүүл байвал Монголын нийгэм эрүүл байна. Эдийн засгийн реформ шинчиллийг тууштай хэрэгжүүллээ. Зөвхөн эдийн засгийн реформ төдийгүй бид төсвийн реформыг тууштай хэрэгжүүллээ. Төсвийн алдагдал буурч, төсөв ашигтай болж, төсвийн сахилга бат сайжрлаа. Үүний зэрэгцээ бид татварын реформыг тууштай хэрэгжүүлсэн. Хүн суртал дарамт учруулахыг багасгахад жижиг дунд бизнес эрхлэгчдийг татварын бодлогоор дэмжиж чиглэгдлээ. Жилийн 300 сая хүртэл төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуй нэгжийг 1% татвар төлнө. Орлого нь 1.5 тэрбум төгрөгөөс доош аж ахуй нэгжүүдийн төлсөн татварын 90% хөнгөлөх буюу буцаан олгоно. Хөдөө орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн хувь хүний орлогын албан татварыг Улаанбаатар хотоос 500 км-с аслагдж байгаа бол 50%, 1000 км-с холбол 90% хөнгөлөхөөр шийдвэрлсэн. Авлиг хэлэх хуулийн гэмт хэрэгтэй тууштай тэмцэх эрүүгийн хууль ялын бодлогыг чангадах чиглэлээр улсын их хурл тууштай ажиллаж байна. Хууль шүүхээр халахвчлан хинч ял завшиж болохгүй. Тэр тусмаа авлигын болон төрийн өндөр албан тушаалтнуудад оролцсон хэрэг заавал ял шийтгэлээ хүлээх ёстой гэж үзэж байгаа. Хөө хөлч хугацааг ашиглан ялаас мутрах гэсэн ордлогыг далсан зогсоосон өөрчлөлтийг эрүүгийн хууль оруллаа. Ингэснээр хэрэгсэхгүй болсон олон том хэргийг сэргээн шалгах боломжийг бүрдүүлсэн. Хуулийн өмнө сайдч, эргэнч, адил эрхтэй байх ёстой. Авлигчт нь өршөөгдөөд ардын хүмүүс гяндан цууж байж тарахгүй.
Ийм ч учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс авиргалыг тасн зогсоох зорилготой хууль эрхтэн өөрчлөлтийг оруллаа. Салхитын мөнгөний орд буюу Монгол ард түмний баялаг гарын салаагаар авиргачдын кармаагаар урсаж байсныг тасн зогсоох арга хэмжээнүүдийг тууш тавьжулсан. Энэ хууль эрхтэн өөрчлөлт шинжилтийг улсын хурал эрүүгийн хуулиар хийсэн. Цаашдаач авиргалын багцуулыг шинжлэх авиргалын гэмтрийг илчилсэн, шалгасан, илрүүлсэн хувь хүн хуулийн этгээдийг шагин журамшуулдаг болох хууль эрхтэн өөрчлөлт шинжилтийг хэрэгжүүлэхээр улсын их хурл төслийг нь босруулаад ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарын өөрчлөлт шинжилтийг тууштай хэрэгжүүлж байна. Эмч эмнэлгийн ажилтнуудын цалин үсийг нэмэгдүүлэх, эрүүл мэндийг хамгаалах тогтолцоог бэхжүүлэх, эрүүл мэндийн даатгалын тогтолцоог иргэдэд чиглэсэн болгоход чиглэсэн хууль тогтоомжуудыг хэлцэн батллаа. Тухайлбал, иргэн бүрээ хор тавдраас урчин сэргийлэх хамгаалах хууль батллаа. Манай улс хор тавдрын хүчлөөр дэлхийд дээгүүрт ордог. Нас баралтын шалтгаанч хор тавдрын эзлэх хэмжээ 1-дүгээрт орж байгаа. Тиймээс хор тавдрын шинжилгээнд иргэн бүхнийг жилд 1-2 удаа үн төлбөргүй хамруулж байх хууль батлсан. Шинжилгээ хийх лабораториудыг байгуулах, хөрөнгийг нь улсын төсөвт суулгасан. Найдваргүй болсон үед нь л эмчилүүлж хам хөрөнгөө зарах биш, эрт үед эхний үе шатанд нь оншлуулж эмчилүүлж идэгрэх нөхцөлийг ийхүү бүрдүүлж байна. Оюут толгойн грэг сайжруулах, оюут толгойн ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай улсын их хурлын тогтоолыг батллаа. Тогтоолоор гэрээ хэлцээрүүдийг сайжруулж Монгол улсад ногдох өрөө гүйжийг дээшлүүлнэ. Энд энэ бүх өөрчлөлтүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөж тусгасан. Авдарт байгаа баялгаа ашиглаж чад нэмж өөрсдөө өрөнд ордог ийм жижигхийг цаашдаа Монгол улс хизээч хэрэгжүүлэхгүй. Энийг үндсэн хуульчилж хамгаалсаа. Оюут толгойн гэрээч гэсэн судрах зарчимд нийцэх ёстой, үйлчлэх ёстой, баялгийн эзэдэд өгөөж ахиу хүртэх ёстой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааг хэрэгжүүлэх уул уурхайн баялаг үндэсний баялагын сангийн хуулийг эхлүүлэх зорилгоор дэтгэврийн зээлийг тэглэлээ. Энэ бол Ахмад буурлуудынхаа ачийг санаж өрийн дарамтаас чөлөөлж байгаа хэрэг юм аа. За энэ хуулинд бас тодруулж нэг хэлэх зүйл бол дэтгэврийн реформыг хэрэгжүүлэх суурь нөхцөлийг бүрдүүлж байгаа. Дэтгэврийн зээлийн нөгөө талд нийгмийн даатгалын сан барьцаалагдсан байна. Ингээд чөлөөлж ийж дэтгэврийн реформ хэрэгжих үндэс суурь бүрдэх юм аа. Энэ өрийн дарамтаас чөлөөлөхдөө бид салхитын орд хууль усаар гадны гарт орцсон авиргалын гараар урсаж байсныг бид чөлөөлөөд Ахмад нас болон хүрх зам ганц бий гэж хэзэн Чингис хаан сургасан. Эрүүл нийгмийг зохицолоож, шодрог эсийг тогтоож, иргэнэ дээдлсэн төрийг засах, зөв замд гарах, урууга засах чин зорилгоосоо бид буцахгүй. Хамтдаа тэр сайн цагийн төлөө зүтгэе.